Тэгээд миний хувьд бол 1970 онд энэ эрчим хүчний факультетэд оюутан болж орсон цагаас энэ одоо сургуультай хувь заяахан холбовчээ. Одоо ингээд нэлээд хэдэн жил өнгөрсөн шиг санагдаж байна. Тэгэхээр 1990-ад оны ихэр бол энэ зүйл толоод улсын мэрэгжилтэн Владимир Георгиевич Гарке гэж хүмүүс манай тэнхимд одоо мэрэгжилтнээр өргөдөж ирж ажилласан. Тэгээд энэ хүний санаачлах за манай одоо сургуулийн дэмжлэгтэйгээр энэ Монгол улсад эрлийн хамгаалт автоматик мэрэгжлийн боловсон хүчин бэлтгэх цаг үе бол болсон байна гэсэн ийм одоо санаа гарч энэ нь дэмжигдэж тэгээд 1990 онд эрлийн хамгаалт автоматжуулалтын анхны мэрэгжилтнүүдийг төгсөн гаргаж ирсэн ийм төвхөл бол байдаг. За тэгээд энэ шаардлагын үүднээс одоо энэ салбарын мэрэгжилтнүүдийг бэхжүүлэх лабораторийн базыг одоо бий болгох зорилгоор 1992 онд электрон автоматжуулалтын тэнхимийг эрчим хүчний сургуульд байгуулсан юм байна. За тэгээд энэ тэнхим бол одоо өнөөдөр улам бүр одоо өргөжийн хөгжөөд 3 профессорын баг болж ингэж ажиллаж байгаа. За манай багийн хувьд цахилгаан системийн автоматжуулалт гэдэг энэ баг цахилгаан системийн автоматжуулалтын инженер, үйлдвэрийн автоматжуулалтын инженер гэсэн ийм хоёр мэрэгчлэлээр мэрэгжилтэн бэлтгэж байна. За багийн багшлах бүрэлдэхүүний хувьд бол нэлээд бэхтсэн гэж би ингэж бодож явдаг.